Sambasana Mongolchuda. Энэ камера амар хүнд болохоор би гараараа барьж чадахгүй. За, гэхдээ би өнөөдөр гинт влог хиймээр сонгодоо. Би яагаад монголоор ярьсан влог хийж болохгүй гэв? Сайн байцгаана уу хүмүүсээ. Би бас влог хийгээгүй амар удацсан байгаа болохоор жоохон влог хийхээ санджин. Тэгэхээр гоё гэртээ монголоор влог хийгээд нөгөө юм хийгээд. Тэгээ юу хийх вэ? Бүгдээрээ гой хамт юм хийдэггүй бол би өөдөж үхлээ. Одоо энд оройны 5 болчихно. Тэгэхээр чин одоо оройны 11 болтол хэдүүлээ гой юм хийнэ. Тэг бүгдээрээ 5 гана дуугасгай. Ноо яг ай 5 болохоор яга шээс гочхоод юм амилгад юм бэ? Crazy things you do keep running through my mind. I wish I could control the way I feel. Yatgene. Yatgene. За, болио. Зураг авах боловсөө зүгээр. Би хэл шивэн дэрхэ цэвэрлээ. Тэгээд хичээлээ хийцгээе. Одооны цаг 7 болж инсэг 2 цаг боллоо. Тэгээд би одоо энэ бүх асуултуудыг бичээд тэгээд тэрийг нь ансрах хэрэгтэй. Би сая энэ хийсэн. Энэ biology packet гэд biology дээр нам уншаа тэгээд ямар их юм бичих хэвээр тэгээд ингээд асуулт vocabulary ямар бараг 10 хэвээр яваалын би гихтэ талыг нь хэлтэр хийгээд сая нэг цагт бүгд талыг нь бүгд нь хийж дуусгалаа сая дөнгөж сая бүгд нь дуусгачлаа одоо цаг арга болгоч юм. Одоо өөрөө маугаа дундах бэлэн байна. Сая санаанд гэнэ ч тэгээ. Одоо 12:53 болж байна. Тэгэхээр барин нэг цаг болгоч юм. Гэрлээ онцолтоо. Тэгэхээр тэс биндэнг влогод дуусгая. Дараа ч влогонд дуулцгаая. Баярлалаа.